Эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт сонсогчдоо. Үндэсний эрх чөлөөт тусгай тогтнолоос цэргийн өмнө дуулсны 114 жилийн өль зөрүүлсэн ерөнхийлөгчийн цомын төлөөх чансаа өндөр шилдэг 128 бүхийн барилдаанд зодлохоор ирсэн бөхчүүдийг танилцуулахад бэлэн боллоо. Увс аймгийн Давс сумын гариат Гацуурт компани бүх Монгол Улсын аварга бүрвийн бүрэн төгс. Ховд аймгийн Буянт сумын гариат Зочиг тээвэр нэгтгэл Од группийн бөх Монгол Улсын аварга Оргийн хангай. Хөвсгөл аймгийн Цүнзэнгэл сумын гариат Тагнуулын ерөнхий газар Эрчмийн нэмэр спорт руу Монос группийн бөх Монгол Улсын аслан сэдвийн Содномдорж. Сэлэнгэ аймгийн Цагаан нуур сумын харьяат Адар дэрэдэн компани бөх Монгол Улсын залуу аслан Баярсайханы Орхонбаяр. Хэнтий аймгийн Өмнөдэлгэр сумын харьяат хан эндээ аваргын хэмжээний бөх Монгол Улсын аслан их төсийн Оюунболд. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын харьяат Монгол Улсын аслан Сэдэн судмын Бямбатан. Архангай аймгийн Булган сумын харьяат бөх хөлөг дэвжээний бөх Монгол Улсын аварга Эрдэнэбямбын Бүрбэдавга. Баянхонгор аймгийн Жинс сумын харьяат Монгол Улсын залуу аслан их түвшингийн Батмагна. Ховд аймгийн Чандман сумын харьяат Монгол Улсын манлай зан Баатархүүгийн Бүрбэсайхан. Сэлэнгэ аймгийн Монгол Улсын зан Нэгдлийн Жаргалбаяр. Монгол Улсын зан Баярхүүгийн Батөлзий. Төв аймгийн Баганга сумын харьяат Монгол Улсын зан Батзоргийн Бадмөнх. Монгол Улсын зан Доржийн Анар. Монгол Улсын зан Мөхтөрийн Лавгэрэл. Өмнөговь аймгийн Ханхонгор сумын харьяат Жинхэр барз компани бөх Монгол Улсын зан Цэдэнбазарын Өдбаяр. Төв аймгийн Өндөр ширээт сумын харьяат ширээт гөрөл өмнө намгатай компани бөх Монгол Улсын зан Дэрчандын Хөдөрболго. Архангай аймгийн Хашаат сумын харьяат Монгол Улсын зан Сүхбаатарын Сүхбат. Архангай аймгийн Баттазэнгэл сумын харьяат Монгол Улсын үнэн зоригт цацган Батцүхийн Зоригтбаатар. Баянхонгор аймгийн Баянбулаг сумын харьяат Мөнхийн өсөг компани бөх Монгол Улсын арцган нацаг зэрэнгийн Золбоо. Монгол Улсын харьцаг Ганбаатарын Ганхуяг, Монгол Улсын харьцаг Алтанмаганы Цэцэвхэр, Монгол Улсын харьцаг Баасанхүү, Монгол Улсын харьцаг Шархүүгийн Бүрүгэрд, Монгол Улсын харьцаг Лавгийн Лаачер, Монгол Улсын харьцаг Оюунбаатарын Мөнх-Эрдэнэ, Монгол Улсын харьцаг Ганцогтын Бадрах, Монгол Улсын Нэчин Эрдэнэ хотын дэш, Монгол Улсын харьцаг Эрдэнэ бүлгийн Uuганбаяр, Монгол Улсын Нэчин Дамдамбөрийн Бат-Эрдэнэ, Монгол Улсын харьцаг Тэдэн Мөнхбаяр, Монгол Улсын харьцаг Тогтох мэндийн Сайхан жаргал, Монгол Улсын харьцаг Оюунгэрэлийн Наранбаатар, Монгол Улсын харьцаг Мөнх жаргалын Бэлгүүдээ, Өсгийлэр нэчин Чин жолооны Батчулуун, Өсгийлэр нэчин чин Булган эрдний Түмэн Дэмэрлэл, Өсгийлэр нэчин Лавгсүрэнгийн их сарвал, Улсын нэчин Базаргүрийн Бадансүрэн, Улсын нэчин Шовдоо хүүгийн Шинэбаяр, Улсын нэчин Амарсайхан, Улсын нэчин Баттазэнгэлийн Жимэд Улсын нэчин Ган Галсан өчрэн Ганжад, Улсын нэчин Драмагийн Дэмэр, Улсын нэчин Тэчтэржийн Тэрэн тогтох, Улсын нэчин Батбаярын Даваачир нарын зэрэг бөхчүүд ярилцахад бэлэн болсон баян. Зүүн баруун талын цэцүүд байрэлзлээ.